Энэ угаасаа өмнө нь мэдээ тодорхой судалгаа юмнууд хийгдээд эдийн засгийн чөлөө төс байгуулах санал юмнууд нь боловсрогдоод ороод ирсэн. За газар нутгийнх нь одоо хилийн цэсийн асуудлыг тодорхойлоод оруулаад ирж байгаа юм байна. Тийм учраас тогтоолын цэслийг дэмжиж яах гэж. За эдийн засгийн чөлөөт бүсийн энэ 1000 га маань бидний бүсийн зориод байгаа тэр үзэл баримтлалынхаа хүрээнд хамрагдах ёстой тэр чиглэлүүдийн бүрэн тотроон багтааж чадах уугүй юу гэдэгтэй холбоотой асуудал байгаа даа. Тийм учраас нөөц газрын хэмжээгээр талбайгаан ер нь яа тогтоож авч үлдэх вэ гэдэг имийг бид бодох ёстой зүйл юм байна гэж харагдаад байгаа. Энэ үнийгээ нэг та хэд маань бодно үзье гэж. Хоёрдугаарт ерөөсөө энэ эдийн засгийн чөлөөт бүс дотроо ямар үйл ажиллагаанууд нь одоо төвлөрч байх юм бэ? Эдийн засгийн чөлөөт бүс нь хийгээд тэр бүстэйгэн залгаа байгаа тодорхой бүсүүд нь ямархуу кластер хөгжлөөрөө явах юм бэ гэдэг юм аа төлөвлөгөөнийхөө төвшөнд нэлээд сайн харцгаах ёстой байхаа гэж би бол ингэж ойлгоод байгаа маа. Тэгэхээр энэ үнийг нэг сайн бодох ёстой. За энэ эдийн засгийн чөлөөт бүстэй холиод ерөөсөө энэ хөшгөн хөндийн том бүтээн байгуулалтыг бид ихээрээд байна л да. Тэгэхээр хэрвээ энэ хөшгөн хөндийн том бүтээн байгуулалтыг хийнэ гэж бол ерөнхий төлөвлөгөө хэрэгжсэн төлөвлөгөө хоёр чинь хамгийн түрүү гарах ёстой. Одоо биднээс зүгээр ерөнхий дүр зураг буулгачихад энийг олон жижиг юмнуудыг ерөнхийд нь ингэж холбох ингээд хэсэгчлсэн төлөвлөгөөнөө шуурхаа явах юм бол наадах чинь яг нарийндаа тэр хот төлөвлөлтийнхөө зохицолтой нийцэхгүй шүү. Тийм учраас би барилга хот байгуулалтын яамныханд бол нэлээ анхаарлаа хандуулж ажилламаар байна. Эхлээд том масштабаа харж ерөнхий төлөвлөлтөө хийчихэд тэрүүн дээрээсээ сая тэр жижиг жижиг хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөнүүдэд хийж явах тухай л асуудал байгаа. Тэгээ энэ Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах, төвлөрлийг сааруулах хүрээнд болж л өгвөл хөшгөн хөндийг аваачаад бүгдийг тавьчих юм шиг юм яриад байгаа юм. Наадах чинь дахиад нэг том өмнөө хүндрэл тулгарсан шинэ хотын асуудал яригдэн шүү дээ. Оюутны хотгож байсан бүгдийг аваачаад тавьчих юм шиг яриад засаг төрийн том байгууллага байсан жавшаа тавьчих юм яриад ингэж байхаар чинь болохгүй шүү дээ. Хот байгуулалт гэдэг хамгийн нарийндаа бол өөрийн байгалийн даас чадамж дээр тулгуурладаг. Усны чинь нөөц хөрхүү. Эн чинь анх судалгаа тооцоол бүх юм нь хийгдээд 100 мянгаас давсан хүн амтай хот байж чадахгүй юм байна. Усаа хангахгүй юм байна гэдэг ийм тооцоо судалгаагаа гарч анхны энэ нисхийг дагсан шинэ хотын чинь тухайн асуудал яригдсан юм шүү дээ. Тэгэл одоо өнөө тооцоолол юмнасаа нэмээд баахан юмнууд яриад байдаг. Та нар тэр үндсэн даануудаа тэр даас чадамжаа ихэр тооцож байж наад юмнууд чинь яригдах ёстой шүү. Энэ үнийг сайн бодоорой нөхдүүдээ. Тэжээл хангалтынхаа асуудлуудыг, энерги хангалтынхаа асуудлуудыг бид бодох ёстой. Одоо тэнд чинь нэг баахан жижиг дулааны станцууд юм яриад байгаа. Үнэхээр энэ тийм том хот байна л гэж үздцгээгээд байгаа юм бол ямар нэгдсэн дулааны сахилгаан станц байх юм ч гэдэг юм уу? Энэ юмнууд өтрийн их зүв тооцож харахгүй бол би бас л нэг баахан тийм жижиг төлөвлөлтүүдийн хооронд нийлүүлсэн уялдаа болж хөврөх гээд байх нь байна даа л гэж ингэж л хараад байгаа шүү. Тийм учраас энэ үнийг нэлээд сайн бодоо. Ингэж харж ийж энэ хөшгийн хөндийн том бүтээн байгуулалт хотчлтын За бачаарал гэж нэг минут. За үг хэлж байгаа юм байна. Өчигдөр эдийн засгийн байнгын хороон дээр ярьж байгаа юм ийгч ерөнхийдөө сонссон. Өнөөдөр ярьж байгаа юмнууд ч байна. Газар олголтын асуудал яригдаад байгаа юм байна. Монгол улсын засгийн газрын шийдвэрээр энэ нисгийн зорилтоор 12 мянган га газар авсан юм. Тэр дахиад нэг шилжилт хийгдсэн. Тэгээ энэ хүрээнд биднээс 1000 гаруй байршлыг цэгцлээд 6 байршил дээр л би юу үлдсэн шиг санддаг юм. Дахгуцал үүссэн шиг санддаг юм. Тэр нь 3 шатны шүүхийн шийдвэртэйгээр үлдсэн. За энэ жил 19 мянган га газар та нар төмөр замын шин трасс, за тээвэр логистикийн чиглэл,
За энэ том бүтээн байгуулалтуудын чиглэлээр 19,000 газар нэмж явсан байна. За тэр нь дотор орсон газруудад давхцал үүсэх ёстой. Ягаад гэж юм хэрэг 12,000 гад байсан газруудыг бид байршил шилжүүлж гадна гаргасан зүйлүүд байсан. Тэр дотроо орсон байх ёстой. Тэгэхээр энд нэг зүйл За батжаргал гүшүүнтэй мэдээлэл нэгтгэхээр ер нь сая яриад байгаа саналууд бас нэлээ чухал саналууд ба штэ. За усын хурлын гүшүүн хоёроо батжуугаар суултсан.